Бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэндээ хөгшрөлтийг удаашруулах 3 нууцын талаар танилцуулахаар бэлтгэлээ. Хүн бүр урт удаан наслахыг хүсэж мөрөөдөхөөс гадна өндөр наслсан ч эрүүл, эрч хүч дүүрэн, ой тогтол сайтай байхыг хүсдэг. Хэдийгээр генетик чухал үүрэг гүйцэтгэдэгч таны өдөр тутмын зуршил таныг хэр сайхан, эрүүл хөгшрөхөд голлон нөлөөлдөг гэж мэрэгчлэнүүд үзэж байна. Хоолны дэглэм хөдөлгөөнөөс эхлээд сэтгэлгээ, арьс арчилгааны хувьд хөгшрөлтийн явцыг удаашруулж, эрч хүчийг нэмэгдүүлж, урт удаан, илүү эрч хүчтэй амьдралыг дэмжихэд туслах амьдралын хэм маягийн үндсэн өөрчлөлт, шинжлэх ухааны үндэслэлтэй олон нууцуд байдаг. Энэ удаа та бүхэндээ мэрэгчлэлтний зөвлөсөн хөгшрөлтийг удаашруулах туслах 3 нууцыг хуваалцаж байна. За мэрэгчлэлтний зөвлөснээр нэгдүгüүрт нь нойрыг чухалчлах хэрэгтэй гэжээ. Хөгшрөлтийн эсрэг хамгийн чухал нэгдэл шүн дунд ялгардаг. Энэ бол бидний нойрны даавруулах мелатонин юм. Иймээс сайн нойр авах нь хөгшрөлтийн эсрэг хамгийн хүчирхэг үйлчилгээ юм. Нойрыг хариуцдаг мелатонин гэх гормонд бүх нууц оршиж байгаа бөгөөд залуу нас гоо сайхны нууцыг өөртөө хадгалж байдаг байна. Гүн нойрсоход таны бие өсөлтийн даавар үйлдвэрлэж, эсийг нөхөн төлжүүлж стрессийг бууруулахад туслана. Хэрэв та шөнө муу унтвал маргааш нь сайхан харагдахгүй. Энэ нь таны арьс болон тархигт нь мөн хөгшрүүлж, тархин дахь товрууны хэмжээг ихсгэн биед маш их хүндээр тусдаг гэж мэрэгчлэлтэн хэлжээ. Хоёрдугаарт нь хэт боловсруулсан хоол хүнс хэрэглэхээс татгалзах хэрэгтэй. Хэт боловсруулсан хоол хүнс нь нэмэлт бодис, цэвэршүүлсэн сахар, эрүүл бус өөх тосоор дүүрэн байдаг ба эдгээр нь өрөвслийг үүсгэдэг байна. Архаг өрөвсөл нь хөгшрөлтийг хурдасгаж, зүрхний өвчин, чихрийн шижин, тэрч байтугай сэтгцийн эмгэг зэрэг өвчний эрсдлийг нэмэгдүүлдэг. Хэт боловсруулсан хоол хүнсэнд бидний тархийг гэмтэх химийн бодис агуулгаддаг бөгөөд тэдгээр нь өрөвсөл үүсгэдэг хөгшрөлтийн үндсэн шалтгаануудын нэг юм гэжээ. За 3 дугаарт нь эрүүл нэмэлт хичээл хэрэглэх. Бие махбодыг сэргээх, ДНХ-г сэргээх, эрүүл митохондритой эрүүл нэмэлт хичээл хэрэглэхийг мэрэгчлэлтэн зөвлөж байна. Мөн митохондри дахь эрчим хүчний үйлдвэрлэлийг сайжруулдаг коэнзим Q10 хэрэглэхийг мэрэгчлэлтэн зөвлөжээ. Урт наслах энгийн нууц буюу амьдралын хэвшлээ өөрчилж эрүүл амьдарцгаая. Анхааран сонсон та бүхэндээ баярлалаа.